Уу? Өнөөдөр Hello Kitty-тэй набор хамтдаа хийцгээе. Мэдээж бидэнд Hello Kitty-ний дүрстэй хэв хэрэг болно. За, би өөрөө янз бүрийн зүйл туршиж хийж идэх дуртай учраас дэлгүүр дээрээ байгаа бүх хэвнээсээ ингээд төрөл бүрээс нь сонгоод авсан байгаа. Энэ хэвнүүдийн маань онцлог угаач нь бас пээжинд бас ашиглаж болдог. Бидэнд ерөөсөө гурван орц хэрэг болно. Шоколад, молоко, кокосны нунтаг. Хамгийн эхлээд шоколадаа пээжинд хайлуулад жоохон шоколад хийгээд ингэж тараагаад хөлдөөчнө. Хөлдсөн шоколадан дээрээ кокос, молоко хоёроо ингэж барьцалдуулаад дээрээс нь хийгээд набор болгох гэж байгаа учраас дахиад дээрээс нь хайлуулсан шоколаднаасаа ингэж бүтэн түрхээд өгчнө. Дахиад хөлдөөгчөндөө хийгээд биежүүлнэ. Вау, бүр үнэхээр хөөрхөн болсон. Би өмнө нь ерөөсөө набор хийж үзээгүй. Тэгээ энэ миний анхны набор. Энэ наборонд маань та нарыг нэр өгөөсэй гэж хүсэж байна. Тэгээд комментоор нэрнүүдээ үлдээгээрэй. Хамгийн гоё нэрийг би шалгаруулаад бэлэг өгнө. Миний наборонд хамгийн гоё нэр өгсөн комментийн эзэнд өгөх бэлгээ би комментоор зургийг оруулчихъя. Дараа дараагийн бичлэгтээ үнэхээр сонирхолтой бичлэгүүдийг.